гэдэгт би итгэлтэй байна. Ингээд манай студид маш сайхан хүмүүс цугларсан байгаа. Тэгээ танай гэрч гэсэн маш сайхан хүмүүс байгаа гэдэгт би итгэлтэй байна. За ингээд өнөөдрийн зочид эрх мөндөдтэй зочдоо танилцуулъя. Тэгэхээр өнөөдөр өртөө уран сайхны киноны хамт олон хүрэлцэн ирсэн байгаа. Та бүгдийг хүрэлцэн ирсэн. Тэг баярлалаа. За мөн морин хуурийн чуулгынх нь хүрэлцэн ирсэн байгаа. Тэг морин хуурийн чуулгын гэсэн яг энд айгүй гой хувцастай 5 бүсгүй харагдаад байна. Тэгээд энэ өрөлдсөн хүрэлцээ баярлалаа. За мэдээж сая маш гайхалтай гоё дуу. Энэ дуугийн сүүлийн үе сонсдог болоод байгаа. Тэгэхээр энэ бол яг өртөө уран сайхны киноны дуу шүү дээ. Тэгээ энэ дуу бол YouTube дээр тавигдсанаас нь хойш би сонсдог болсон. Тэгээд энэ дууг амлиулсан бидний хамгийн хайртай дуучин Сарантай ягч манай студид хүрэлцэн ирсэн байгаа. Таныг баярлалаа. За бүгд хамт
тэмцэг ихлүүлээ. Өртөө киноны уран бүтээлчд ихээр одоо жишээл би веб цогт маань сууж ийн. Тэгээд яг нэр цохож би хэлсэнгүй шүү. Тэгээд одоо нэвтрүүлгээг нэгэн тэлхүүлсэн юм чинь өртөө киноны уран бүтээлч тунд бол одоо найруулагчийг би удахгүй хэлэх гээд байгаа. Тийм чингүн бас байгаа. Хүмүүсээс харж байгаа гэж бодож байна. Веб цогт тахта хүрэлцэн ирсэн нэг хоёрлаа. Бацаа тай хоёрлаа. А туслах дүр бүтээсэн гэдэг нь шүү дээ. Их тав. Тэгэхээр киногоо хідүүлээ гурлаа эхлээд яриад эхлэе. Төхөө яриа. Болом тийм тоо та хэд микрофон авч. Аба хин нах. За яах вэ? За кино би трейлерийн үзлээ. Тэгэд энэ манай амьдрал биш байна. Богонд дотор те энэ дээр үе барууны нэг кино мяно ингл байдаг ш. Тэгэл тийм юм гарахаар зэрэг би бодлоо. Энд юу нэг явчихдаг кино. За амт мэдээж найруулагчтай бол тун утгахгүй ярилцсан. Тэрнээс өмнө бол туслах найруулагч бол дүр бүтээсэн хүмүүстэй хөөрөлдөг гэж бодлоо. Тэр энэ юм явчихдаг кино. Яагаад нэг тийм барууны чимшиг нэг юм болоо явчих. Ер нь анх чингүү найруулагч зохиол манадаа авсар танилцуулахад яг чамшиг сэтгэл над төржсэн байхгүй. Зөвшөөрөхдөггүй юм шиг энэ Монголын нөхцөлд ийм барууны одоо ийм мөнгө ажилтай кино. Тэгэхээр юу гэхээр урлагийн өөрийнх нь бас нэг тийм хууль байна л да. Инедмиг одоо дэлхийн өнцөг болон бүрдэл инедмийн урлаг төрөл жанрыг мэднэ, эмгэнэлтийг мэднэ гэдэгтэй адилхан. Классик маягийн, классицизмын үе одоо сэтгэл имижтэй ийм киног хийчихээ хэвд манай чингүү найруулагч зоригтойгоор барьж авсан. Нилээ явж одоо ярилцсны хэд би бол сайн ойлгосон. Энэ бол зөвхөн тухайн одоо 17 дугаар зуун, 16 дугаар зууны үеийн хев загвар юм байгаа боловч киноны үндсэн үйл явдалтай бол тухайн орон цаг, орон зай цаг хугацааны асуудал бол ач холбогдолтой чухал биш байсан учраас энэ хийц энэ загварыг бид нар барьж авч ягаад монголчууд бас нэг юм багрууны хев цаг гонконгууд хийдэг штэ Шанхай Харбин гэдэг монгол хүмүүс европ хөвс хүмүүс чиг үүгээд тахдаг цохимжгүй зарим юм харагддаг а бид нар бол ерөнхийдөө зөвшөөрөх гэж гэх юм да ягаад ийм байж болохгүй гэсэн энэ өнцгөөс энэ киног хийж бүтээж гаргасан байх би нөгөө сайн танаас асуулт асуултаа хэлсэн штэ би яг иймэрхүү байдлаар ингээд анх ингээд харсан хэр хурдан эвлэрсэн бэ та Агаа өвчтөр нэг 7-8 хоног болсон баг тэгэл эвлэлсэн л дээ ойлгохгүй аргагүй болсон шүү дээ тэр чинь. Тэр өдрийн хэд цаг уулзчихсан? Өдөрт өдөр өхөн уулзсан л дээ. За яах вэ гэд энэ нэг л болохгүй нь. Гэ наа чи ийм юм байга яах. Энд чи надад сүлд өөрөө гэртээ очиж интернетээр одоо би яг энэ үнцгэс ингэж харж байгаа нь баахан зураг одоо судалгааны юмнууд над руу явуулчих. Энийг та үзээд энийг хараач гэд хэлтэ хэл усыг мэдэхгүй юм зүрийн сайтууд юм. Тэгээд аргагүй их энэ да болох юм байна гэж ойлгосон л дээ. За тэгэхээр энд бол түрүү хэллээ шүү дээ. Яг юм Европын юм одоо жишээд энэ барууныхны за тэр 16-7 дугаар зууны үеийн хувцс бол манайханд нэг зохгүй бол мич гэсэн яг дотроо тэгж бодож байгаас түрүү клип үзээ. Тэгээд яасан сайхан зохоо вэ гэж. Яцэд бол янзыл зөксөн харагдаад байгаа энэ одоо зурагт ууцнаас бол. Энэ бол бас Азийн үнэхээр топ хэдэн жүжигчтэй нэг л дээ. Яг юм хувцс өмсөд тэг. Бүгд л өмсөж байгаа шүү дээ. Ингээд мэдрэмж нь юу нэ яаж бууж исэн юм бэ? Одоо жишээ би бол одоо нэг юм барууны юм өмсчүүл ингээд нэг юм сонирлт. Тэгэхээр жүжигчин хүмүүс юу яаж бууд юм бэ? Одоо жишээ танд утсан яа. Ганг нэг барууныхны юм хувцс. За, туршлагаа сарахад бол миний хувьд бол барууны хувцс өмсчгөөс бүх юм барууны болоо сэтгэгдэл явна шүү дээ. Сонгодог хувцс одоо Ормежлета гэж жүжиг мүжиг дээр чинь Дерко өмсдөг шүү дээ. Оо. Дерко өмсдөг шүү дээ. Тий. Тэгээд энэ урт төрөтэй готл өмснө. Тэгээд нэг хатааны зэргүүч ингээл гараа шүү дээ тэр чинь. Тэгэхэд бол шууд яг тэр ховцсон зөгцөөл бүх сэтгэлгээний юм ховцс гэдэг чинь өөрөө бас амттай эдэлтэй. Тэгснэрээ бас жүжигчүүнд их тус нэмэр болдгийн. За яад ямар сэтгэл төрж ирсэн мэдэхгүй. Тий, нийслэмлийг үзэж байгаа нэг үзэгч шүү дээ. Энэ орой мэндэг өргөе. Амраа тагвал зүг их удсан байна. Харин тэгсэн бай. Тэгээд киногоор агуулж байгаадаа баяртай байна. Тэгээд яах аргагүй хэцүү л дээ. Аз түрк тэр удаа Монгол түрк гэдэг бол бас яг энэ Европ стандартын хамар нүд чих мөр бие хаа болулаас өөр штэ. Монголчуудаас бол тэгээд бас Азийн кино уран бүтээлч яг энэ төрөл жанраар кино хийгээд эхэлсэн л дээ. Аа та бүхэн мэдвэл одоо сайн муу хэрцгий кино уран бүтээлийг солонгосчууд сайн муу гажиг гэд хийсэн. Яхагийн дагуулснаар яг л солонгосчууд бол тэр хөлийн зөвшөөрөлцөө. А Монголын кино урлаг одоо үүсч үүсч 80 жил, энэ жил 81 дэх жил нь.
Тэгээд яг энэ жагсаалт лист гэж байгаа бол энэ листэнд өртөө гэж кино бас тодорхой хэмжээний нэг юм шинэ өнгө төрх оруулж ирэх юм байна аа л гэж одоо миний хувьд бол харсан. Тэгээд найруулагч ялцгүй л түрүүнийхаар хэлдгээр зөвшөөрүүлсэн. Миний хувьд тэгээд кастинг ч гэсэн энэ дээр бол найруулагч хоёр найруулагч нэг хоорондоо ярилцж хагаад жүжигтийн бүрэлдэхүүнийг бол их сонгосон. Яг үүнд бол сонгогдсондаа их баяртай байна. Бас яг юм дүр их л зөв үйл төхөр байна. Давуу шийдэн барьчихсан л. Жирүү сахалтай л. Ийм сайн талын сахал хөсөвч урахгүй гэж миний урахгүй. Энэ сайн талын баатар уу? Энэ эсвэл ямар талын баатар байна? Ингээд ингээ харахаар зэрэг их сайхан хаар сэтгэлтэй сайхан залууч юм шиг л харагдсан. Тий. Ер нь яг уу Ари гэж залууга. Гэхдээ Ари. Тий, Ари. Ари хаанах нөхөр юм бэ? За энэ бол мэдээд тодорхойгүй. Тодорхойгүй. Тий, он цагийн хувьдч тэр Монголч байна уу, Бээжин ч байна уу, Лондон ч байна уу, тийм ээ? Америк. Энэ бол заавал ийм тиймс оноосон зүйл бол байхгүй. Аа. Мэдээж олон улсын маш олон одоо юу гэдгийг хаач байж болно. Тийм л санаатай л. Гэхдээ энэ бол мэдээж Монголд л гэж хүмүүс олж шууд ухаанаар ойлгож байгаа. Хэрэв Монголд ийм үйл явдал болсон бол ийм сүжет, ийм хайрын түүх би болсон бол ингэж өрнөх байж ээ гэж. Магадгүй Гонконг, Бээжин болвол одоо юу гэдгийг Гонконг бол Английн колонидаа ингээд явсаар байгаа. Яг тийм их стандарт ганц нэг бол юм байдаг шүү дээ. Хуучны нэг 1900 оны их үе ч юм уу. Яг Монгол тийм их үе байсан бол цаг ийм их үе байх байж тээ. Манайхлын жүжигч нь үү? Тийм ер нь бол эрэгдлээ. Би наван хахны эсрэг харагдсан. Би өөрөө нэг эрэг талд орчихгүй бол манайхлын ингээд манайхлахтай яалч явахгүй. Таны хол нэг ийм сахлам ахалтай бас. Тэр бол яг дайсны талаа. Тэр дайсны талаа. Тэгээ ер нь энэ завшрын ашиглах хэлэхэд ийм юм л да. Энэ классик стил жанрын арманс тийм ээ төрөлтэй. Одоо хайрын түүх гэдэг юм. Энэ өнөөдрийн одоо Монгол чууд бид нар одоо суурьшлийн соёл иргэншлийн хэм маяг шилжээ тэр удаж байна. Лав энэ кинон дэр төрүүчийн гойлонгоо ч юм уу Нохора гэдэг юу вэ тэр чинь? А тий. Дараггүй амрах ч юм уу тавих юм бол наалдахгүй байхгүй юу? Аа. Яаж наалдахгүй. Энэ заавал өөрөө Европ 7 өнгийн хөөхтө хөгжим наалдах чишээ. Тэгэхээр бидний миний л хувьд одоо өссөн сэтгэлгээ маань би Ромашлитаа ихлээр хайрын хамгийн агуу түүхийн илрэл гэдэг ч юм ингээд бодохоор сонсдог бидний миний сонсож өссөн тэр хөг маань өөрөө одоо өнөөдөр бас төлөвшөөд одоо бас яаж тэр Европын тэр том соёл иргэншлийг бид нар монголчууд ойлгосон юм бэ гэдгээ л харуулж байгаа нэг том гэрчлэл гэж би бол ойлгох гэж байна л да. Бас л нэг хайрын түүх юм. Тэгээд одоо Ормежилет тэр гэдэг жүжиг тэр яаж ч монгол хөгжим тавиад гаваа найруулагч нэг Ормежилет нь монголчууд хийх гэж оролдсон юм байна. Ям гоо найруулагч. Хэцүүлдэ эн чинь нөгөө хэрэлдэд тийм наа хэцүү шттэ тий эйгөө хоёр эрэгтэй хүн биен та зохицох гэж хэцүү шүү дээ. Тэрэн шиг юм болно шүү дээ. Тэгээ одоо ч 3 дахь юм гарсан л даа бас тийм ээ. Тэгээ майкорд гэж ярьдаг шүү дээ. Хөгжимдэр бол гэдэг шиг иймэрхүү маягаар ер нь зүгээр яагаад байж болохгүй Аз сарын дээр сонгодог классикийн стил, хев загвар юмуд хэрэгдээ тэгээд энэ хайрын түүхийг хүмүүсийн зөрөсгөл хүрэж болохгүй гэж өгсөн л оролдог. Таны дүр бол тэгвэл эсрэг дүр тийм ээ. Эсрэгтэй дүр тийм. Инх тавны дүр ямар дүр вэ? За юуны өмнө нийслэл химнэл нэвтрүүлгийг сонгон үзэж байгаа нийт үзэгчдэд бол өнөөдөр хүрэлцэн ирсэн нийт зочдод энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За миний хувьд бол энэ өртөө гэдэг кинон дээр туслах төрийг дүр дээр чад яд ажилласан. За тэгээд өнөөдөр бас манай Монголын кино урлагийн энэ одоо яг кино ертөнцид бол бас нэг сонин содон гайхалтай сайхан адлын явдалтай тийм шин уран бүтээл бий болсон гэж би хувьдаа бодож байгаа. За тэгээд миний хувьд бол бас нэг сонин содон характертай одоо нэг ажлын хамт олон дунд нэг байдаг шүү дээ зөвхөн би гэсэн одоо нэг өөр өөрөө юмыг аль болохоор өөрийгөө нэгдүгээр тавьдаг тийм. Тиймэрхүү нэг цагдаагийн дүр дээр ажилласан юм уу тийм. Тийм цагдаа. Цаан цагдаа юу? Эсвэл за тэрийг бол одоо яг та цуг цагдаа юу? Мэдлий. Анх бол би энэ зохиолыг уншиж байхад манай бием цаг тах манад хэлжсэн. За энэ өртөө гэдэг кинонд нэг цагдаагийн дүр байгаа чи энэ дээр ажиллах хэрэгтэй. Гэхдээ би бол зүгээр зохиол уншихаас өмнө бол яг л өнөөдрийн байгаа манай нийгэмд байгаа энэ цагдааг төсөөлж исэн бол зохиол уншаад одоо найруулагч мөн бием цаг тах туслах найруулагч бием цаг тахтайгаа ярилцсан гот энэ цагдаа нь бүр эрсдэс өөр.
Миний бүр төсөөлөж хүү тийм цагтаа байсан. Чиний төсөөлж исэн цагтаа чи ямар цагтаа? Миний төсөөлж исэн цагтаа бол одоо өнөөдрийн нийгмийн тэмэрхүүл замын цагтаа одоо бидний байгаал гэж зүрхний цагтаа нартай л адилхан төсөөлсөн. Зохиол уншсны дараа харилцан ярилцаад ирэнгүүт л бүр эсрэг дэсрэг тэнгууд надад бүр их таалагдсан. Жинхэнэ нөгөө нэг хувцсаа өмсөө тэгээд сахал самбар. Шэрлок Холмс. Тий. Шилэв тавиад ингээд ингэвэл чи шал өөр болж байгаа юм чи. Тэгээд надад маш их таалагдаад энэ дээр анх удаа зохиол дээр бол дөнгөж гараад өнгөрдөг дүр байсан. Тэгээд явцын дунд манай ерөнхий найруулагч, туслах найруулагч хоёр маань ярьж хагаад бас баг энэ киноны баг тайлшрах уу одоо болж өгдөг тийм туслах дүр болж чадсан болов гэж бодож байна. Гэхдээ өөрө хичээсэн. Яг зөвхөн танаас нэг юм асуух гэдэг. Юу жүжигчдээ яаж сонгосон юм бэ? Чингүнд хоёр. За энэ хамгийн гол асуудал яаж л та. Маш олон вариант үүссэн. Тэгээд ховц сунар бид нар ингээд зарим нь оюулаад тэгээд бэлэн бас байгаа нөгөө хэдэн сонгодог ховц сунар дээ шүү дээ. Монголын театруудад байдаг. Эднэрээ үзэж хараад ингээд энэ дотор ямар дүр төрх зохих вэ, хийх вэ гэдэг дээ. Маш их ярилцсан үндсэнд бид нар бол хүмүүс одоо жүжигчтэй олсон гэж баярлагдав. Тийм заяа бас Монгол хүмүүс ингээд Европ хүмүүс хүмүүсэд заяа бол шиг Монгол царайтай биш шүү дээ. Аа оно машаач гэсэн тий гоё энэ тэг царайч юм уу тий. Одоо жишээлбэл кинонд туслах дүрүүдээс нь ноён бондгор манаас тий төрүүлсэн ирсэн биш. Бацаа цаашаа мэйк өгч. Орой минь дүргий. Саа мань хорой минь. Аль талын баатар юм бэ? Сайн талын баатар уу эсвэл Клипэн дээр бол нэг тийм эсрэг дүрийн нэг эвгүй нөхөр харагдаад байна даа би. Гөө гөө би өөрөө ч яг одоо аль дүрээ бол сайн ойлгоогүй. Сайн ч юм уу. Тэ муу бол биш. Муу бол биш. Би зүгээр нэг богоны гимгүү протник. Тэ тэгээд протниктэй буудлын ревсешн хоёрын дүр тоглож байгаа. Буудлын ревсешн дээр бол Биага ах нэг муу дүр тоглоод тэ би яг зүгээр ревсешн нэгдэг утгаараа яг муу юм шиг харагдаж магадгүй. Тиймэрхүү юм байна тий. Түүнээс бол ууг нь бол яг гайгүй дүр тохсон шүү дээ. Гайгүй дүр тохсон. Мород нэг. Тэгээ манай кинооч одоо заяа Маша хоёроос бусдын, Холон хоёроос бусдын дандаа хоёр дүр тоглосон шүү дээ. Одоо Бондгор, Оюун дээр бид гурав бол хоёр дүр тоглосон байгаа. Бондгор чинь вагоны ресепшн, буудлын бас үйлчлэгч гэдэг ингээ хоёр дүр тоглочиход байгаа. Тэгээд ресепшн нь сайн хүн юм уу, буудлын хүн муу хүн ч юм уу гэхгүй. Яг кино үзэхээр л ойлгох. Арахгүй арах, ойлгохгүй арах. Би ч бас эрен дүрээсээ ойлгоогүй тоглоцсон. Даалгавартай юм уу те. А хоёр дүр гэж нэг цагдаа нөгөөх нь ямар дүр ихтэй байна? А хоёр Ямжийн цаг. А за наа чи бүр их хазаарт нь үзэхгүй л бол эвгүй болох юм байна те. Тоглосон байгаа хүн ойлгохгүй гэвч одоо трейлер үзсэн би бүр энэ чи төрж эхэлж байна. За өнөөдөр орой нэвтрүүлгийн урилгыг хүлээ авсан та бүхэнд их баярлалаа. За бүгдөө хамтдаа нэвтрүүлгийг яриага жоохон завсарлаад ерөнхийдөө одоо яг энэ уран бүтээлчтэй яриага өндөрлөөд тайзнаа морин хурын чуулгын одоо үзэгсэнтэй маш гоё аялалгыг тоглох таван бүсгүйг хамтдаа алгад ашилтанд оруулъя. Thank you.
Хар зэ бор ёшигч амаа
За. Ингээд тав ер нь бол ингээд тавлаа. Тэр ийм чи ятгахчин бодлоо үндэсний хөгжим гэж байна шүү дээ. Тэр нэг ийм гоё ийм хувцастай ингээд юу ч хараагүй юм байна. Тэгэхээр өөрсдөө танилцуулач тийх үү. За, юу нэг нийслэл химнэл одоо нэвтрүүлгийг үзэж байгаа. Үзэгчдээ Мориурын чуулгын нийт уран бүтээлчний өмнөөс энэ өрөө мэндийг хүргэе. Бид манай Мориурын чуулга энэ 4 сарын 16-нд Novel Melody гээд одоо шинэ уран бүтээлийн тоглолтоо хийх гэж байна. Энэ үн тийм үү? За, энэ тоглолт маань бол 3 дахь жилдээ зохион байгуулагдчихж байгаа. Энэ тоглолтын онцлог маань гэх юм бол за бид Мориурын чуулга маань бол одоо оркестрийн бүрэлдэхүүнээрээ тоглодог. Энэ удаагийн Novel Melody тоглолтын онцлог гэх юм бол бид нэр цөөгөл хөгжимчдийн одоо бүрэлдэхүүнээр тоглож байгаагаар онцлог. Жишээлбэл манай Мориурын чуулгад одоо Үлэврийн групп, Ятхын квинтетийн групп, Йочингийн групп, Номт хөгжмийн групп гэдээ олон одоо цөөгөл хөгжмийн бүрэлдэхүүнүүд байдаг. Тэргээр бол энэ тоглолт маань их онцлогтой. Нэг ийм асуулт байна. Төрөн яг та хэдийг тоглож байхад Бямцогт ах тэндээс тэгээд ээ л да. Морин хуурын чуулгасан амраач буруу зарлчих уу энэ чинь шал өөр хувцастай болсод байш шүү гэж. Тэр энэ ямар учир жанцтай байна? Энийг нэг тайлбарлаж өгч. Тийм, энэ хувцс бол бид нар чинь нөгөө тоглолт ихтэй дандаа шар хувцтай гэдэг. Манай шар хувцсыг бүр брэнд болгох гэж морин хуурын чуулга тийм. Энэ болохоор манай сонгодог одоо Plain Love гэдэг киноны хөгжим тоглохтой хийж өмссөн шинэ хувцс маань байгаа. Гэхдээ одоо удчлаа л да. Тэгээ ерөнхийдөө яг тийм сонгодог хөгжим тоглох болохоор энэ хувцаа өмсдөг. Тэгээ үндэсний хөгжим тоглохоор болохоор нөгөө шар хувц цагаан нөгөө дээлнүүдэд өмсөж тоглоно. Марын хурын дөрүүл энэ төр гэдэг чинь одоо та хэд чинь ингээ ятхын тавл юм аа. Тавл. Хөгжмийн хэлээр бол ятхын квинтет гэж хэлж болно. Тэгээ манай энэ Novel Melody тоглолтын хөтөлбөрийн бас онцлогийг бас жоохон тайлбарлуул зүгээр ах гэж бодож байна. Бид нар бол хөтөлбөрөө сонгохдоо одоо гадаадын орчин үеийн хөгжмийн зохиолчдын бүтээлийг одоо тоглох гэж байгаа, тоглох гэж сонгосон байгаа. Тэр дундаа одоо Латин Америкийн хөгжмийн зохиолчд, Англи, Францын одоо орчин үеийн хөгжмийн зохиолчдын бүтээлэг. Оо, энэ баг гадаад хүмүүсийн нэр биш үү? Тэгэд яагаад одоо бид нар манай Мориурын чуулган одоо уран бүтээлийн гол онцлог гэх юм бол бид нар одоо ардын уламжлалт уран бүтээлээч тоглоно. Монголын одоо хөгжмийн зохиолчдынхаа уран бүтээлээч тоглоно. Дэлхийн сонгодог болон орчин үеийн хөгжмийн зохиолчдын бүтээлээч тоглоно. Ийм одоо зорилготой байдаг. Тэгээд бид нар одоо энэ зохиолдуудыг одоо тоглосноро одоо уран бүтээлчд бидний те ур чадвар бол баян өсөж нэмэгдэж байдаг. Үгээрээ бас их онцлог байгаа. Хүмүүс бас гайхдаг. Ягаад үндэсний хөгжмөр нь одоо те гадаад юм дандаа гадны юмыг тоглодог юм ч гэдэг юм те. Тиймэрхүү бас юу байдаг. Ягаад гэвэл бид нар бол хөгжимчд бид нар баян ур чадвараа дээшлүүлж явах ёстой, хөгжиж явах ёстой. Дэлхийтэй бас хөл нийлүүлэн зэрэг алхаж явах ёстой. Тийм утгаараа бид нар энэ одоо бүтээлүүдийг сонгон оролцуулсан байгаа. Өнөө оройч их сонирн биш та. Одоо өртөө киноныхан бол ингээд манай жүжигчт маань ийм 16 дугаар зуун, 17 дугаар зууны үеийн ийм Европын юм хувцас юм өмсөц. Тэгээд зөндөө олон жил тасцсан нөгөө шар хувцас солонготлаа ийм гоё хар платтай. Тэгээд ийм гадны имийг тоглож ийм хэрэг. Надаа их сонирхолтой байна. Тэгээд үзэгчдэд их бас сонирхлын татж байгаа байх гэж би дотроо одоо тааж байна. Тэгэхээр өөрсдөө танилцуулж хичнээн жил одоо морин уурын чуулгах ятагдж байгаа юм байх юм одоо юу гэх юм бэ? Тоглож байгаа юм бэ? За энд байгаа зочдтой энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэд манай ятгын морин уурын чуулга дотор одоо квинтет квартет гэдэг нэг хуваадаг шүү дээ. Тэг нэг группер. Тэгтээ манай ятгын тавыг бол хамгийн ансамблтай хамгийн одоо бүх юмараа хамгийн гэдэг юуталтай манай ятгын тав бол морин чуулга дотор морин уурын чуулга дотор тэрийг би хэлчихээ хамгийн нөөцөд юм биш. Тэгээ одоо ингээд би бол одоо нэг 16 7 жил хөгжимд чинь морин уурын чуулгад одоо 16 дахь жилээ жоох өнгөрөөд явчихам одоо намайг уран цэцэг гэдэг. Одоо манай жамба агч маань бол удаж байгаа бах тий. За энэ манай морин уурын чуулга бол 1992 оны 4 сарын 16-ны өдөр одоо анх байгуулагдсан тоглолт бол Дуур Бүжгийн Эрдмийн театрт хийжсэн. Тэгээд энэ 4 сарын 16-ны өдрийг бол манай морин уурын чуулгын одоо төрсөн өдөр гэж хэлж байна. Тэгээд тэр байгуулагдсан цагаас хойш бид нар бол одоо жил болгоны 4 сарын 16-нд одоо тасралтгүй юм тоглолтуудыг одоо 24 жил хийсээр иржээ. Ерөөсөө уламжлалаа алдаагүй. Тэгээд энэ Novel Melody тоглолт одоо 3 жилийн өмнөөс яг энэ 4 сарын 16-нд тоглогддог юм уламжлал тогтсон байгаа. Тэгээд бид нар бас одоо 4 сарын 18-нд бас манай бачлан багшийн манай одоо бидний их багш
манай мариун чуулгыг үндэслэн байгуулагч Бачлуун багшийн маань одоо дурсгал зориулсан юм хүндэтгэлийн тоглолтоос тоглох гэж байгаа. Тийм. Ерөөс 16, 17, 18 бол манай мариун чуулгын тоглолт бол өөр амьсгал арай өөр баг. Тийм, арай өөр одоо хүндэтгэлийн тоглолт. Тийм. Гэдэг утгаараа юм. Тийм, би мариун чуулгад бол 20 дахь жилдээ ажиллаж байгаа. 20 дахь жилдээ. Тийм. Өөх. Бараг жицүү гэж хэлчих болохгүй шүү. Тийм, 20 дахь жил. Таны За би намайг Оюун Туя гэдэг одоо сэтгцэлтэй ажиллаж байгаа мориорын чуулгад. Аа. Одоо яг мориорын чуулгад одоо жишээ сая бол ингээ гоё ятхтаа одоо тун удахгүй бас ингээ ятхтаа. Ер нь яг л ятгал тоглох уу? Тэгнь. Бид нар чи өөрсдийнхөө мэрэгжил мэрэгчлэлээр тоглоно. Манайх морин хуурын чуулгад чи нийт 16 морин хуурч одоо 5 ятх чинь. Тэгээ бүрэлдэхүүн 2 флейт, 1 төгөлтрүүр гэд бүрэлдэхүүнүүд байгаа 2-ийн очин. Та тав чи ерөнхийдөө ингээ бараг хамтлаг гэж хэлж болохгүй арай болохгүй юу? Ийшээ микрофон ийшээ шилжүүлье. За өөрсдөө танилцуулаарай. За сайн байна уу? Үлчих гээд нь шүү яг нурууны ард. За намайг Дэлгэр Цэцэг гэдэг. Би морь өрөн чулах одоо 6 дахь жилдээ. 6 дахь жилдээ. Тийм хамгийн бага нь. Хамгийн ихснээрс хамгийн бага. За. За сайн байна уу? Намайг Мөнх Тогтох гэдэг. Морь өрөн чулах одоо 18 19 дахь жилдээ ажиллаж байна. А би бас нэг онцлог хэлмээр байна л да. Манай морин өрн чуулгач ч одоо оркестраараас тоглоно, цогцлогоос тоглоно гэж байна. Тэр болгоны нотыг бид нэр өөртөө ирж хайж, өөртөө одоо гадаад юм болон дотоодын бүх нотнуудаа бид нэр одоо ирж хайж мөн өөртөө одоо дотроос одоо өөртөө ирж хайж дотроос нөгөө одоо оркестрийн хөгжимд зориулж, хөрвүүлж, найруулж бичдэг. Одоо жишээ нь манай Оюун Туя, Жамбал Сүр, Уран Цэцэг гурлаа ингэ хөгжим найруулж бичдэг. Бид нөөрэө өөрсдөө цохилоо олоод өөрсдөө танаас хөгжим тоглоод хөгжим хагаад хөгжимдөө наалдуулж найруулж бичдэг. Тэрүүгээрээ бас онцлог гэж хэлмээр. Юу л та нөгөө гадаад сонгодог хөгжмүүд чинь яг сонгодог хөгжмөдөд зориулж бичсэн байсан байдаг болохоор бид нар чи үндэсний хөгжмөр тэр хөгжмийг тоглож байгаа. Тэрийгээ заавал хөрвүүлж хөгжмөдөө тохируулж найруулах хэрэгтэй гэдэг байхгүй юу? Тэрийгээ орчуулах гэсэн үг бол таарах гэдэг шүү дээ. Тийм, ер нь хөгжмөдөө тааруулж найруулж хөрвүүлнэ. Хэцүү хэцүү. Манай хэсрэлэг та бүхэнд үргэлжлэн үржил тэгэхээр одоо өртөө киноны найруулагч энэ залуу би бас бодд юм аа. Яагаад шууд яг тэр аанхан ажилтгийг салбар руу орцсонгүй ийм салбар руу яваад орчих вэ? Тэрийг л асууил гэж бодоод байна. Тэгээ яг энэ хүнийг одоо урих гэж байна. Өртөө киноны найруулагч Чингүн таныг ярилцлын ширээнд урьж байна. За оройминд баяр үргэ. За оройминд бүгдэнд оройминд телевизэр үзсүүж байгаа үзэгчдээс оройминд үргэ. Яагаад энэ түрүү би хэллээ шүү гарч ирж байгаа чинь. Аавынхаа энэ юу ороог утчих би их баярлаад байдаг хгүй. Тэгсэн мөртлөө бас нэрээ яад ороог юм бол асуу гэж бодод. Тэр бол ер нь яг өөрөө бодсон юм байна уу эсвэл ер нь аав ер нь оруулааг юм уу? Телевизийн чиглэл рүү юу? Тий. Эсвэл хөгжмийн зохиолч чиглэл рүү? Хөгжим телевиз Чич бол киноных болчтой шүү. Киноных тий. Ер нь бол яг үндсэн мэрэгчлэн бол кино найруулагч. Манай аав. Ленинградад 1983 онд Нампиаг манай ээжтэй танилцж байх үед манай ээж бол тухайн эдийн засгаар эдийн засгчаар юунд Ленинград сурж байсан. Аав мань бол кино найруулагчаар сурж байсан. Оо яг үндсэн мэрэгчлэн бол кино найруулагч. Анх төгсөж ирээд та бүх цай мэдэх бол шууд буцах намар гээд кино хийжсэн. Шууд буцах намар. Одоо тухайд гэрэл сүх, баяр хүү, чимгээ одоо Монголын үндэсний телевизийн хөтлөгч чимгээ эдэр хэдэн он гэсэн үү? Бүр 16 17 отойхот. Тэрийг одоо 93 2 онд байна уу? 91 2. Тухайд сара гэж дуучин сараас дуугийн дуулжсэн. Аа тийм үү? Тэгэхээр айгуу сонь ингээд одоо манай аавын киногны дуу сарагт дуулжсан бол одоо бас манай киноны дуу сараа дуучин сараа дуулж байгаа айгуу тийм он цагийн удаа айгуу олон жилийн дараа бидний хөлөө тийм бай. Би бол UBS телевизийн захирал Балхажуу ахыг бол ерөөсөө тийм киноны хүн гэж би ерөөсөө мэдэн биш. Тэгээд нэг хүсэл мөрөөдөлд нь байдаг баян кино хийх хүсэлтэй. Гэвч нэг телевиз рүү орсон болохоор телевиз ажиллаж байгаа байнг байна. Ажиллагаатай байдаг. Гэтэ нөгөө нэг одоо сүүлийн үед нөгөө нэг
телевизийн ажил нэгдрээд ингээд хөгжмийнхний юм нэгдрээд ирэнгүүд нас продюсерлаад юуг нь гаргаад одоо содуураа гэдэг содуураа гэсэн үгт хийсэн байгаа. Одоо нэг морийн домок гэдээ бас кино хийж байгаа. Ингээд ер нь бол кинонда маш их хайртай киног. Тэгээ намаагаас киноны чиглэлээр киноны найруулагч болоод ингээд явж байгаад нь бас өөрөө бас болцсон юм шиг ингээд сайхан байдаг гэж боддог би өөрөө. Дугаас яг тэгж бодож байгаа хөө. Яалт ч бүр баярлалаа л байж байгаа. Тэгэд баяр хүргэе. Сто гоё юм байна. Гоё мэдээлэл хуваалцлаа. Чингүн энд 7 дахь нь уу 8 дахь нь уу? Кино. Яг манайх Aurora Films гэд байгуулагдаад одоо 4 5 жил болж байгаа. Яг энэ хугацаанд бол манай бидний 3 дахь уран бүтээл би даасан. А яг би кино найруулагчаар оролцсон бол яг бүрийн хэмжээ нэг 7 дахь уран бүтээл байгаа. 7 8 дахь байна уу тий. Анхны кино бол Найзуу театр гэдэг анх нэг уугна акапелла эдгэртэй нийлээд амьдралын амт гэдэг кино хийжсэн. Амьдралын амт чинь тий 2009 онд хийжсэн. Тэгээд л ерөнхийдөө яг миний уран бүтээлийн гараа яг уран сахны кино бүрийн хэмжээний уран сахны кино эхэлсэн л дээ. Одоо энэ өртөө кино шүү дээ. Өртөө киноны санаа ер нь чам чиний толгойд төр хаанаас сүрх гээд ороод ирвэ. Нэг юм 16 17 дугаар зүүний зооны хүмүүсийг өртөөн дээр ингээд нэг юм хайр дурлалын түүх гэдэг зүйл. Яа би бол ерөөхдөө тийм сонгодог тий эсвэл тийм драм, уянгийн хайлттай өөрөө тийм төрлийн кино дуртай. А тэрнээс ингээд Transformers шиг ингээд Terminator шиг ингээд тийм кино дээр ерөөс акшн кино нэг тийм фэн биш. А ерөөхдөө тийм бүтээл тал руугаа кинонд маш их дуртай. Хүсэл мөрөөдөл өгдөг. Тэгээд анх бол энэ киног яг сонгодог хэлбэрээр бас бодогдоог өөр янзаар бодож исэн. Нэр нь ч бас 2-3 удаа өөрчлөгдөд явжсан. Ах бям цогт ахтайны хэлээд ингээд яаж бинго гэдэг нэртэйсэн. Хаврын нөгөө нэг ингээд бичихээр бинго. Бинго гэдэг нэртэй. Дараа нь хаврын гал тэрэг гэж болсон. Ингээ ингээ явсараад ерөөсөө яг цохолоо ингээд сүлийн юунд нь оруулаад ингээ яхад бол өртөө гэдэг нэртэй болсон. Тэгэд өртөө гэдэг нь яг онсон нэр бүү. Өртөө гэж нэртэй кино байдаг лөө. Бацаа. Чиний нөгөө нэг будалж очдаг чи юу вэ? А зүрлэг. За баярлалаа. Одоо бацаа тэгээд дандаа зүрлэг өртөө дан төмөр замын холбоотой кино нь ягаад одоо дараагийн кино юу? Тэгээд төмөр замын юунаас Улаанбаатар төмөр замаас цол тэмдэг нэгч гэдэг бид нар гуугаад байгаа. Энэ киноны эмхтэй жүжигч. Хулан. Улан гэж сонгосон юм бэ? Олон хүмүүс проп хийсэн үү эсвэл зүгээр л ерөөсөө за ерөөсөө л байсан байсан 2-3 хүн байсан. Тэрнээс ерхидөө энэ Европ гэдэг нэг бид нар юм барьдсан байгаа шүү дээ. Яг тэрүүндээ таарах Цепаш, өнг, дөрөх, гаднах үзүмж, дээрэс нь нуруу, туруу гэ хараад ерхидөө эрэгтэйд нь бацаа яг эмэгтэйд нь хулан гэд ерхидөө шийдсэн. Тэгээд туслах дөрүүд дээр ч гэсэн гаднаг төрх байдлаараа ягаал тэгэл одоо бием цогтах оюун дээр жүжигч ингээл те эднэрийг сонгоо дээрэс нь бондгор үртлээг тэр праведник тэр юу гэл дөрүүдээ бол бид нар нилэн бодсон нилэн зурж үзээ зураач нар ингээд цаасан дээр хувцлаж үзээ те зураач нар хувцаа яага ингээсээрэд ерөө хэлээ зураач нь хийм бэ нэр манайх нийтдээ 4 зураач байгаа 4 зураач аа оох ерөнхий зураач бол бэрхэдэгэ залуу байгаа хүрлээ бэрхэд бол ерөнхий зураачаар хүрлээ бол туслах зураачаар хувц зураасан хувц хариусан зураач гээд соёлоо тэгээд жижиг хэрэгслийн зураач гээд бас ёско гээд бас туслах зураач ингээд дөрвөн зураглаач а бас бямба гээд бас зураач нар нэмэгдсэн сүүлдээ зураач нар их олоод шаарлагтай болоод баг 5-6 зураач нар бас нэмэгдсэн шүү тий Төрөө би бям цогтахаас асууж ялд энэ нэг юм барууны юм байна танд буухад хэр байсан бэ гэж тэгээд Чингүн ер нь над руу нэг 7 хоног атаклаа тэгээд ерөнхийдөө би нэг ойлгосон. Ер нь яг иймэрхүү юм ингээд ойлгуулахад заах уу туслах найруулагчтай ингээд яриа тохирч जैन. Жүжигчэд одоо ингээд үзэгчэд биш үү? Ер нь жаахан рисктэй энэ төр санагдаагүй юу? Мэдээж манайхан ойлгох хол юм чи юу лээ? Мэдээж одоо ч гэсэн айцтай өчигдөр бид нар нээлттэй хийсэн. Тэгтээ одоо дахиад дөнгөж гараанаас өртөөнөөсөө бид нээлттэй хийгээд хөдөлж ин тээ галтэр явж ин одоо хэр удаан галтэрг маань явах юм бүүмэд гэтээ аян зам маань урт удаан байгаасаа гэж хүсэж байгаа. Тэгээд ямарсан одоо үзэгчдийн л дүнэлт шиг яах аа мэдээж хийчих явах явцд бол бид нар зураг авалт үерт хараад
ер нь санаанд бууж эхэлсэн боломжийн болох юм байна. Зогчийн жижиг хэрэгслүүд хамгийн хэцүү юмнууд бол тэгэл ийм кино ихэд жижиг хэрэгсэл. Одоо жишээл энэ ингээд буу шүү дээ. Манай зураач нар ч тэгэл дэвэн дэлхийг тойрч байгаа чинь ийм буулах гэж хийн гэж хэцүү. Хий материал орны хян тэгэл нөгөө нэг жижиг сажиг дэлгүүрүүдээс эртний идэлт зардаг дэлгүүрүүдээс тэгэл гойн аван худалтна гэхэл ингээл найзууд нөхдөөсөө гой ингээл манай ч нөө ийм хийх кинохт бааз нөхцөл байхгүй. Аваа номадик одоо эртний одоо 13 дор зууны кино их юм бол зураас баатарууд ингээл хийч тэ. Энэ ийм кинохт бол үнэхээр хэцүү юм бэлээ. Тэг. Ямар ч саа гэтэл ард нь гарч чадсан манай зураач нар үнэхээр сайн ажилласан богино хугацаанд ч гэсэн объектуудыг цаг хугацаанд нь олоод гуйж ягаал одоо барихын барай зурхын зураад тэгэл ингээл ямарсан зураач нар бол үнэхээр энэ дээр уур чадвар гаргасан гэж би бодож байгаа. Киноны баг ер нь яг хідүүлээ байсан бай. Хэр хугацаа орсон бай энэ киног яг бүтэгийг дэлгэцэн ингээ гаргахад. Киноны анх санаа хийх санаа зохиол бол 11 сар 12 сарын үед гараа тэгээ 15 оны тий 15 оны. Тэгэл 12 сарын үед 1 сарын дуустал зохиол дээр ажиллаа зохиолоо бичээ. Тэгээ явцтай мэдээ зураг авалт 2 сар тэгсэн. А зураг авалтын үеэр бас ба найруулагч бим цогт бид нэр олоод ерөнхийдөө бас зам зураг авалтын дундараа бас өөрчлөх яах юмнуудаа гаргаад ингэсээр бат ерөнхийдөө энэ зураг нийт кино бүтээд монтажлах эвлүүлэх хугацаа бол ерөнхийдөө нэг 4-5 сар болсон. А зураг авалт бол нэг 20 хоног өрчлсөн баг. Хамгийн хэцүү зураг авалт одоо жишээ би бол санаад байна л да энэ поездд одоо галт тэрэг нь зураг авах гэдэг нь хэцүү юм лээ л. Хүүтэн бид нар ЭД9-ийн үед зураг авсан. Тэгээд бид нар тэр поезд богоонч нөгөө нэг зүтрийн цепо гэдэг нөгөө нэг байхаан юунууд дээр толгоонууд байдаг шүү дээ. Тэдэнд нь бид нар баг хичнээн чижэл онгоолгоогүй тэм хүүт хонголт дотор тэр чи дулаалга тавьд дулаан тавьцуулахгүй байхгүй шүү зүгээр ингээл хөргөчн дотор л бид нар зураг авч ясан л да. Тэгээд амнаас нь уур гараад бид хүн болгон гэрээсээ тэнүүд авчраад ингээл залгаад ярасаал тэр чи нүүрс тавих боломж байхгүй. Тэгээд л ерөнхийдөө таар байхгүй дандал тэнээр л амсгалж ясан. Тэгээд тэр тэн чи хөрөхгүй бүгдээр нэг өрөөндөө цуглараад ингээл чичрээ тэгээд за зурагнаа гэвэл тэгээд нөгөө хөрөхэд нөгөө жүжигч чин бусны яг дээгүүр юмөө нөмрөө л ингээл халуун цай маягаар жүжигчд яг л дулаан хувт дулаахан поезд дотор явж байгаа юм шиг л тэм сэтгүүтэй байх хэвээр. Тэгээд ерөнхийдөө ямар ч нөхцөл бол хүүтний үйлрэл л маш хэцүү байдаг. Тэгээд би 3-4 жилийн өмнө Нармандах нутаг гэдэг 40 ангит кино Сүхбаатар аймагт тал дунд хийж автаа 6 сар хийж явахдаа яа би эсвэл энэ яваа насанда дахиж хизээч өвөл кино ихгүй гэж байгаа л тэгэл дараа нь хийх туцаал хийж байгаа тэгээ. Энэ одоо жишээлбэл найруулагч за тэр тусмаа одоо чи ингээд уран бүтээл ингээд хийгээд амжилттай ингээд хийгээ явахд чамд ингээд хамгийн гол нэг тийм төгсгөөр нэг юм биш шүү дээ. Энэ юу вэ? Ерөөсөө л хамт олон байдаг. Тэгээ одоо найз нөхөд хамт олон тэгээд гар нийлсэн баг чухал. Би минг ингээл кино хийн гэж цээжэд иллээл ингээд явхад би ганцаараа дийлэхгүй энүүнээр бол мэдээж хамт баг зураглаа зураач жүжигчэд гээл ер нь бол кино бол тэр синтез одоо нийлмэл урлаг гэдэг утгаараа багийн л чухал баг чухал байдаг. Тийм болохоор бид нар би бол ерөөхдөө кино уран бүтээлээ хийхдээ ямар нэгэн оюутан юм уу эсвэл кино мэдгүй үнтэй ажиллах хүсэлгүй байдаг. Дандаа яг мэрэгжлийн уран бүтээч, мэрэгжлийн кино өргөн дэлгэцийн өргөн дэлгэц тэр хүн нэг жил ч ажилласан ч хамаагүй. Дөнгөж сайхан өргөн дэлгэц рүү орж байгаа ч хамаагүй тий. А гэтээ тэр хүн өргөн дэлгэцийн кино гэдэг томьёолт ардаа кино найруулагч, ардаа кино жүжигчин гэсэн хүмүүстэй ажиллахыг хүсдэг. Яг тэр хүмүүс чиглэлээ мэдж байгаа. Юу юу гэж мэдж байгаа. Энэ Aurora Films зөвхөн кино хийгээ явдггүй одоо жишээлбэл баримтат кино тий одоо жишээл богино хэмжээний кино за тэгэл бүр жижигхэн ингээл мөнгө төгрөг олох хэрэгтэй бол нөгөө реклам клип гэл ингээл явж өгнө штт тэр яг ямар ямар төрлийн юм хийд юм би яагаад ингэж асууж ийн гэхээр уран бүтээл хийхэд мэдээж ингээд баг хамт олноос гадна тэнд нэг хамгийн том хөдөлгөгч юм байад тэр бол яалтч ус санхүү тэр энэ юу н хаанаас яаж бүрддэг юм бэ тана Авророгийн хувьд манай хувьд олоо жишээ нь кино урлаг бас зах зээл бас Монголд Холливуд шиг ч юм уу Болливуд эдэр шиг бас тийм өргөн талаастай биш бас л хөгжиж байгаа. Тийм болохоор зах зээлийн хязгаарлалтаа бас хэцүү байгаа үед бол мэдээж дандаа кино хийгээд байна гэж байхгүй. Тэгээд
бүхэл студи, бүхэл продакшн хажуугаар нь баримт кино, богино хэмжээний кино, реклам хийж байгаа. А гэтээ тэдрэг хийж байгаа ч гэсэн бид нар реклама хийхдээ, клип хийхдээ кино маягаар хийя. Тэгээ арай жоон тавилттай, зохиомжтой, зохиолтой хий. Өнгө бүдгийн явчихсан, ритмийн явчихсан. Жоон кино хийдэг хүмүүс чинь реклам бас хийж чаддггүй нэг зовлон байдаг. Секунд нь хитэрчээл киношгээ сэтгэл гэсэн цаг 30. Нөгөө манай кино монтажлаад байдаг хүн чинь яг хөдөлгөөнийн бас яг таарч нөгөө зөрүүлчих магадгүй гэл кино рекламч өөрөө тийм өсөссөн одоо ритмийн монтаж байдаг ч юм уу. Ер нь төвөгтэй. Тэгэхээр манайх жанх Aurora Entertainment байсан. Тэгэхээр яг бүх төрлийн чиглэлийн юм хийх хүсэлтэй байсан. Эхлээд. Тэгээс сүүлд Aurora Films болж уурсан. Яг тэгэхээр бид нар ерөөсөө хийх ёстой юм аа хийх ёстой юм. Тэр реклам хийдэг ёстой хүмүүс реклама хийг. Клип хийдэг хүмүүс V-ийнхэн клипээ хийг. Тэр одоо Lag Univision-ийн Unicel-ийн Mobicom реклам хийдэг хүмүүстэй тэр бол бид нар дийлэхгүй юм байна өө. Бид нар бол үнэхээр рекламанд гарцсан мундаг юм байна. А бид нар бол киного хий. Тэгээд ч Aurora Films тий. Болсны өвчрийн хэрэг тий. Ер нь бол тийм л санаатайгаа. Ямар өнгө үгүй ямар өнгө дуртай вэ гээл. Би нэг асууд нэг олон өнгийн балтай биш. Иймд яг 3 өнгө байна. Би нэг ширээн дээр ярилцлага авсан хүнийхээ гар үсгийн наад тах. За хар өнгө гэж байна. Хар. Дараагийн уран бүтээл юу байгаа вэ? Гар үсгийг зуржаа хооронд чинь. Хаахан зурх уу? Дараагийн киноны юу бол орцсон байгаа юу? Санаа идэ. Санаа байгаа ба. Мэдээж 2-3 санаа байгаа. Тэгээд хамгийн том асуудал кино уран бүтээлчд бол мэдээж санхүүгийн асуудал байдаг. Тэрийг шийдгээ дээрэс нь цохойлоо батлаад ингээд бага бүрдүүлэх юм бол ерөөхдөө кино дараа дараагийн киноны уран бүтээлд ороход 100 дахиад хийх уран бүтээлүүд бодогдож байгаа. Аа. Тэрийг бол яг одоо өнөөдөр мэлэр тэр уран бүтээл энэ уран бүтээл гэсэн юм байхгүй. Ахтай дотор бол тээж аваа хэдэн санаа бий. За тэр олон бүтээлд тээж яваа санаанууд бодит биелэлээ олоод бас хэдэн сарын дараагаар магадгүй ингээ хойлоо суучиж магадгүй шүү дээ. Тэр ажлуудад амжилт хүсье. Тэгээд миний ярилцсан ширээн дээр гарынхаа үсгийг хайрлаарай. За хаан зохо. Би бас гарынхаа бэлгийг гарын үсгийн чи оронд гарынхаа бэлгийг хайрлаа. Оо зат. Зя. Жан гарын маань бэлэг. За амжилт хүсье. Баярлалаа. За, нэвтрүүлгээ үргэлжлүүлье. Одоо тайзнаа. Би нэг дуучны нь бол одоо яг энд гарч ирэх гэж байгаа дуучныг бол дуугийн сонсох маш дуртай. Ялангуяа 20 жилийн өмнө одоо бүтчихсэн тэр гоё дууг бол тэр дуунд бол би маш их дуртай. За, хамт гарч ирэх гэж байгаа дуучин нь болохоор за 10 хэдэн жилийн өмнө шүү дээ. Миний бүтэлчээсэн нэвтрүүлгийн ялагч нь олж исэн ийм хоёр хүн байгаа. Тэгэхээр Багшав хоёр байгаа. Тэгээд Багшав хоёрыг тайзнаа өрөх гэж байна. Энэ бол Шав нь бол дуучин насан буян, Багш нь бол 100-ийн манлаа дуучин Сарант яа. Та хоёрыг тайзнаа өрж гээ. Дринг омон алхалчлиа
Got to face you all alone. Sit your zurhi, uyer kendo. Sit your hinsetchen, chi al zahwe. Keep on believing in your dreams. Feel them up in songs where you have to sing. Yeah. When life gets you down, dig inside your heart as well. Бидний хайртай эгч маань том удахгүй төрсөд төр нөх гэж байгаа. Тан дөрөв минь төргий. За та эхлээд суугаад. Та яг ингэ нэг охин ингэ нилэн удаан холбогдож байгаа. Ингээ хадаг шүү барьж яа багшаа болёо гэдгийг ер нь яаж хүлээж авсан бэ? Ер нь бол их том хариуцлага шүү дээ эн чинь. Тэгэл одоо айлын хүүхдээг ингээл жаал амшиг. Шавэ болгоно гэчихэл тэгэл хоолоо хийлгээл гэрээ цэвэрлүүлээд байж болохгүй. Тэгэл бас надад би ингээ өөрөө бас шоолоод идэх байхгүй өөрийнхөө нэг жаан лам шиг. Тэгсэн чи хамгийн гол насан бай нэг юм хэлсэн гүйлтэй. Хадаг эндрос гадна бас хадаг мадган дээр юу мөнгө аягтай аарул хийчихсэн. Тэ мөнгө аяг дотроо. Тэгээд дээрэс нь баян онгрын нилэн том уустай мах, тонь мах ирсэн шүү дээ. Бүтэн мах. Оо тийм үү? Тийм мах авсан, хоньны мах авсан байхгүй юм. Тэгээд чим бол тэгээд одоо эмч шигтэй одоо ингээд нэг одоо ингээд ээж аав одоо лотоогоо бол хичээсэн байна л да. Тэгээд би бас зүгээр боддгийн бас их азтай. Тэгээд нөө маргад эрдэнэ төрүүлсэн учраас насан буян хоёрт орсон учраас би энэ охиныг бас тайвшруулах гээд. Гэтэ ер нь бол надад эрэх сар ингээд сэрчмагийн дуу нэлээн секси хувцтай. Их зөргөттэй. Нэг л тийм ер нь бол өөригөө бол ер нь бяцаамж юм л гэлтэй ер нь аюу их ихтгэлтэй. Нилээн тийм ер нь бол хүн дуулах аргагаа сайн мэдэхгүй байхлаэр их зоригтой дуулдаг шүү дээ. Одоо бол бас нилээн хашир маягтай дуулдаг байгаа шүү дээ тийм. Тэгэхээр тэгэд яг тийм одоо орсоор бол Дерски гэдэг шүү дээ. Давлын хүн тийм нилээн юу хийгээсч буцахгүй юм шиг дайзан дээр тийм энергитэй ямар нэгэн аргаар л төрүүлэн гисэн байдалтай дуулж исэн л та. Тэр надад их таалагдсан. Тэгэх гомдолтой ч юм шиг тэгэл одоо ингээд грампри аваагүй болохоор за зүгээр гэл тийм тайвшруулсан. Тэгсэн чинь салдгүй шүү. Салдгүй шүү. За тэгээд ер нь бас эн чинь бас нэг шалгах нэг шалгуур л юм л да. Тэгээд энэ шалгуурыг манай Усын Вилмроныг оцолдуучин Баян Монголчуудын оцолдуучин насан буй давсан. Маш сайн давсан.
Universe by Sons наадамд орсон те. Ер нь бол оддын эрэлтгээд бас наадамд орж ирсэн шүү дээ. Ер нь тэгэл одоо гурван тэмцээнд орсон байна шүү дээ те. Тэгэхээр бол ер нь бол одоо бол өөрийнхөө уран бүтээлийг бол одоо хийх одоо эд насандаа явж байгаа учраас бол шавьдаа юу хүсэж байна мэдээж хэрэг сайхан шинэ гоё арт түмэндээ бүр танигдах хийд дуутай болоосаа гэж хүсэж байна. Одоо багш шиг олон сайхан туу. Тэгэхээр бол бас олон хөгжмийн зохиолч. Тэгээд ер нь бас залуу туучдад хандаж хэлэхэд нэг юм нэг тэр олон мянган дуунуудаас тэр олон мянган дуундаас ингээд ирээдүйн хийт ч юм уу өөртөө тохирохтэй тийм чинхэн гоё дууг таньж мэдэх тийм мэдрэмжтэй байх хэрэгтэй юм шиг юм. Тэгэхээр түн бом ямар ч хэрэгцээгүй дуу аваад бичүүлээ дуулаа. Зарим нь цомогт орсон гэдэг дуунуудаас чинь 2-3 нь хийт болвол бусд нь бол тэгэл хэрэггүй болчих юм чинь. Тэгэхээр бол тийм сайхан хийт дуутай дуучин болоорой гэж өрөө. Ерөөл Батар шигээ гэж. За та түрүүн асуусан ямар холбоотой юм бэ гэд бас залуу дуучин Болрууянг манай амьд хөгжмийн рандом хамтлагийн дуучин баггүй юм. Аа. 2013 онд рандом гэдэг хамтлаг. Тэр нь бол манай рок попын бас шилдэг хөгжимчдийн нэг цуглалт. Тэг яг хаа рандом гэж нэрлсэн нь бол нөгөө та нар өөрсдөө мэдчихэж шүү дээ. Хөгжмийн юм дэр бол яг CD бол дараалалаар явдаг, сонголтоор явдаг гэдэг шиг. Тэгээд тухайн үеийн уран бүтээлийн сонголтоор, тухайн үеийн сэтгэл санааны сонголтоор хамтарч тоглодог уран бүтээл. Одоо нэгсэнтэй албадахгүй гэсэн үг шүү дээ, тэ? Грэмэрэ байхгүй. Зүгээр дуртай дэлэрэл тоглоцгоно шүү дээ, дурдуундаа. Тэгээд энэ дэр манай Болрууянг бас сэтгэл зүрхээрээ манай хамтдаа нэгдсэн. Ань чинь бас зүгээр нэгдэхгүй юм чинь бас дуучин Сарантвигийн ард бэк хийж. Хоолоо хийсэн. Өөрөө бол бас нэлээд туршлагатай л да. Тэгэл хоолоо хийж байгаа л бас хурд эргүүлэх боломж олдсон шүү дээ. Тэнгүүт рандомтай гараад өөрөө бас дуулсан шүү дээ. Тэг эн чинь бол бас шууд 1-р зэрэглийн тайзан дээр шууд гарна гэсэн үг шүү дээ. Одоо бол залуу хүмүүсд одоо миний төрсө өдрийн тоглолт болохгүй бол сарагч би дуулах гэсэн тантай дуулъя гинэ үү? Аа. Шууд дуулна гэж шин ч. Спит гэсэн байхгүй шин ч энэ том тайзан дээр эхэлж цэвэрлэгч, үйлчлэгчийг ажлаа сайн хийж, дараа нь официант болно, официантын дараа менежер болно, зохион байгуулагч болно. Шат шаттай шүү дээ, тий? Тэгээ шууд тэгж суу өсрөх юм бол ер нь бол гинт 3 шат ер нь ахих юм бол тэр чинь бол эрүүл мэндэд муу шүү дээ. Тэр бол нэг бол 30 жил тасралтгүй дуусан хүн ярьж байна л та. Гинт баяжих те нөгөө гинт би цадах гидсэн талтай гинт одоо баяжих амин талтай гэж ярьдаг шүү дээ. Сая нөгөө клипиг би түрүүн нэвтрүүлэгт орж ирэхээс өмнө үтсэн хэрэг. Тэгээд урлагт 30 жил гэсэн яг нэг юм лого. За одоо энд бас нэг юм зураг байна. Яг энэ логог энэ өнгөрсөн жилийн лого билүү? Үгүй. Үгүй юу? Би анд орцсон. Нэг биштэй юунд гаргасан юм? 100 гаргасан шиг санаж байна. 7-8 сард. Миний сэхүн салхи. За яг энэ цомог гарахад. Аа тийм биш. Миний 20 дахь цомог. Тийм байна. Гарахад энийг манай бас авиаслаг дизайнер, график дизайнер залуу бүр зориулж одоо бүтээсэн. Дотор нь харах юм бол их олон утга учиртай. Тэг ер нь бол 30 жилээ 2016 онд тэмдэглэнэ гээд тэг 30 жилийн хугацаанд 20 дахь цомгоо гаргасан. 21-тх нь 2 сард гарцсан сая. Аргагүй Монгол аялуу 2 гэдэг. Тэгээд ер нь бол 30 жилийн ойгоо бүр гала концерт гэж ярддаг шүү дээ, тий? Тэр нь бол 9 сард болох юм. Ааха. Хаврын хийнэ гэж бид нар төлөвлөжсэн боловч нэг тийм хаврын тарчиг сар, тий? Одоо эдэ ногоо цагаан эдэд ч одоо айрч байхгүй шүү дээ, тий? Юуч байхгүй. Юуч байхгүй юм чи. Тэгтээ юм байгаа. Байгаа ч үстэй бол эхэлж байгаа сая. Тэгэхээр яг манай гүзээлцэн тарддаг усуд бол байгаа л шүү дээ, тий? А тэгээд өргөс тэмгэдэр бол гарцсан байгаа шүү дээ. Гарцсан байна. Тэгээд 9 сард тэмдэглэн энэ жилийн төрсөн өдрийг бол 30 жилийн ойд зориулж тусгайлан өөрөөр бэлдэж байгаа unplugged хэлбрээр гэдэг юм уу те. Тэгээд unplugged хэлбрээрээ бол үндэсний хөгжимтэй unplugged сонгодог хөгжим, орчин үеийн хөгжим болон сонгодог хөгжимтэй нийлсэн unplugged. Оо зөө. Тэгээд бас хэцүү байна тэр бас хэцүү байх шүү ерөөсөө. Шүн унтахгүй шүү дээ чинь. Сэтгэл санаагаар өчтөө юм би. Харин тэгэл тэрэл тэрэл дээ ерөөсөө. Би таныг бас ийм нууц авиастан болов уу гэж хэвчихгүй. Ер нь бол би виолончел хөгжимд их дуртай. Би өөрөө контра альт, мед сопрано хоолойтой учраас нэг нарийнхан хийлмэлэн дурлаад байхгүй л те. Бас нэг морин хуур ч юм уу эсвэл виолончел те. Бүр яг дунд хөгжимд үүдэг штэ дунд средний өнгө. Тэгээд ер нь бол энэ зурган дээр бол виолончелиг бол ерөнхийдөө жоохон томруулсан байгаа юм л та.
Ааха. Энд чинь яг юугаараа бол контрабасаас арай жижиг тэгсэн мөртлөө виолончелист арай том байгаа үстэ. Яг нэг одоо эн чинь бас рекламны трюк гэж байна шүү дээ. Тий. Энэ санаа нь бол тэр чигээрээ л юм миний өөрийн дуртай хобби санаа байсан. Тэгээд их гоё гарлаа. Тэгээд хамгийн гол нь өөрийнхөө хит дуунуудаа олон жил 30 жил дуусан одоо сонгодог сайхан дуунуудаа үзэгчдээ минь одоо хүртэл болсон амьдралд нь баяр баясгалан бэлгэлдэг тэр дуунуудаа сонгодог хэлбрээр биш шүү. Эстрадны хэлбрээрээ мөртлөө бас сонгодог болох гэж сонгодог одоо ер нь классик гэдэг чинь бол ер нь ард түмний л одоо сэтгэл зүрхэнд орсон бүр классик дуу болгоё гэсэн зорилготой энэ тоглолтыг хийж байгаа юм л да. Нэг ийм сонь тохиолдол өнөөдөр болж байна. Чингүү найруулагчаа хэлэхдээ аавын маань бүтэж исэн киноны дууг сарантуя дуучин дуулж исэн. Харин одоо бас миний дууг бас ингэ дуулж байгаа нэг сонь тохиолдол байна гэдэг. Энэ дууг хүмүүс их таашсан байна. Танд энэ дуу ер нь яаж таалагдж байгаа? Танд их таалагдж байгаа гэж би таны ойрын хүмүүсээс сонссон. Асад орхон гэдэг дуу юу? Аа тий, ер нь бол юу юм л да. Сайн санааны үзүр дандаа шартус байдаг гэж ярьдаг шүү дээ. Тэгэл Чингүн битэр бол суран бүтээлэр их олон хамтардаг юм л да. Сайн байна уу шинжилгээ дуу намын клип хийсэн. Аврора фильм. Тэгээд бид нар их гоё кино хийгээ дуусчина. Тэгээд саундтрек бас айгүй дутагдталтай байна. Саундтрекэнд гоё дуу, тэ нэг сайхан дуу хэрэгтэй байна сарагч. Та нэг дуулах хэрэгтэй байна гэдэл. Тэгэл одоо ерөөсө маш хурдан битэр уулзаал. Гэтэ бас манай Чингүн их уух гоцсон л та над руу. Тэгэл би ерөөсө манай балахчмын балахаа миний хайртай хөгжмөн цохилч үү гэдэг утгаас нь авч хилцдэг. Би зүгээр яг Чингүн гээд богино хэмжээний кино найруулдаг найруулагчийн хувьд их хүндэлдэг. Тэх нарийн мэдрэмжтэй урлагийн хүн гэж би боддог болохоор хүндэлдэг. Тэр утгаараа би одоо ер нь үзье. Тэгээд хамгийн гол нь киноны трейлерын үзүүлэнгүүт надад их сонирхолтой санагдсан. Нөгөө Үлица Капуцинов гэж үүдэг шүү дээ, тийм нэг ямар нэг амар буудалцаад байдаг ковбойуудын вестерн гэж ярьдаг шүү дээ. Вестерн стайлэр хувцалсан юм шиг нэг бодлын. За энэ ер нь их сонирхолтой юм байна гэж бодсон. Тэгэл ерөнхийдөө энэ одоо ийм стилд нь таарсан туг. Тэгээ Ocean Grain залуучуудаа би сүүлийн үед их уран бүтээл төрүүлж байгаа. Энэ CD тэр чигрээс их хүн солих Ocean Grain залуучууд. Миний эртний бүр хар 20 зүудний уучрал тэгэл чи алцахгүй гэх тээ. Хар 20 гэж бүү. Хар 20 биш э хатан. За тэгэл хэн мөнгө тайрлж чадах вэ гэл. Иймэрхүү дунуудыг хавар чиний өгөөд гэж үүдэг штт. Тэр их хүртэл хийсэн найруулсан байгаа. Тэгээ тэр утгаараа бас энэ үг залуучуудад тандсан маш хурдан хийсэн. Клипийг маш хурдан гаргалаа. Тэг ерөн бол юу шүү. Тэгэхээр нэгсэндээ сараа ингээл Чингүний хүсэлтийг биелүүлээл бангуу цаан гэсэн чинь ийм гоё дуу тавчирсан байна шүү дээ чи өө. Энэ дуу гэж ийм дуунуудад дуу тавчрахын тулд бас 20 жил дуулаад нэмрэг ус учралуд бас байна шүү дээ. Тэгэл олддог байхгүй дуу чинь те. Тэгэхээр бол бас би өөрийгөө их азтайд ер нь тэг баярлж байна. Энэ сайхан онгодтой усуд эргэн тойронд эргэлдэл байгаа учраас ингээл гяс гяс дуудуулаад те. Ингээл ер нь одоо үучгийн маань ч гэсэн одоо хэд хоногийн өмнөхөн хайрын бурхны 20 жил зориулал бас шин дуу зохиогоол. Хайрын бурхан хоёрыг зохиож байна. Хөгжмөн зохиолч Яруу найрагч нь Хүрл Баатар гоо бас шүлгийг бичсэн байна. Тэг сараа бас дуулагч байна тий. Хөөх яасан гоё. Тэг ер нь бол юу л да одоо нэг таашим ямар шиг ганцаар ангил төрсө өдрө тэмдэглээл хамаг гоё дууг нь аваад идэг гэж би тий бодороо. Энд чи уухгүй хөдлөмөр шүү. Тэг энэ чи уухгүй маш тийм их хариуцлага ард түмний өмнөх амьдралд хувийн амьдралд ямар ч баяр баясгалан болсон ч мэрэгчлээ хаяхгүй уухгүй те ингээл одоо гадаа дотоод галуу шууныг мах эдсэн ч байсан дуугаа дуулал ард түмдээ үйлчлсээр дуулсаар л явсан дуулахч болно. Тэгээд нэгтэн нэг 30 жил ихлээр амир их сонсогдож байгаа боловч эртэглэх хэрэгтэй гэж бош залуучууда. Тэгээс 28-тай ч юм уу дуу дуулна гэж над дэр ирэх юм зөөшлөрэй одоо бас на чин бас оройтсон ч юм уу те 28-тай нүн одоо шилжилтийн нас өнгөрөөл 15 цаг. Арай оройтойг үгүй тий. Гүч нэг чинь бас залуухан ирсэн л дээ. Бас явцсан биш нас. Амар хурдан би тэр чинь 2007-8 он гэдэг чи одоо эн чинь 16 гэдэг чинь гихний жил болчихвол чинь ахаал 8 жил болсон биш. Гайхалтай. Тэгэд ер нь бол уран бүтээлийг бас их эртэглэг гэдэг нь тэр хэл утгаараа хэлж байна л да. Одоо юу гэдгийг 40-эдтэй эмэгтэй 40 тэгээд 30 жил дуулсан гэхэлэр чи юу гэсэн үг вэ? Тин ч насныхаа талаас илүү дуулсан байж тийм ч юу гэсэн юм бэ ч те. Бас арай л хувийн амьдралда хайхрамжгүй хандсан ч юм шиг. Бүрстэй одоо бодоход та нар ингээд яагаад гэж ярьж байгаа гэж бодлоо ингээд та нар одоо ингээд телевизэрээр үзээ сууж байгаа шүү дээ. Тэгэл бүгдээр хоол моолоо идээ сууж байгаа.
би бол байхгүй штэ. Телевизэр үзэхгүй. Энэ нэвтрүүлгийг үзэж чадахгүй. Ухраасан ч чадахгүй. Тим зав байхгүй. Аа тэгтээ үргэлж телевизэр дотор байж идэг. Тэгээд тэр бол бас юу л да урлагийн хүмүүсийн одоо нэг зөйл бас. Нөгөө нэг зоосны нөгөө тал нь нөхгүй юу? Эргүүлээд. Тий. Таны төрсөн өдөр дандаа 4 сарын 20-нд болоод тэгэд энд 2 нэг л өдөр болоод идэх байхгүй юу? Тэгээд энэ удаагийнх болохоор 2 өдөр гэж би дуулсан. 19 20 гэлөө 20 21 гэсэн. 19 20-нд. Аа энэ бас утгатайдаа бас мэдээж хэрэг 30 жил. За бүхий өргөнд бол нэг хап гэдэг нь бас нэг дор хийчдэг. Тэгээ энэ удаад бас үзэх хүмүүсийн хүсэлт тий бас ингээд ярэх. Тэгээд 30 жил. Соёлын төвөргөнд 2006 онд төрсөн өдрийнх нь тоглолт хийжсэн. А одоо 2016 онд хийжсэн. Тэгээд 10 дахь төрсөн өдрийн тоглолт. Яг энэ миний жихэн дээр ингээ манай найруулагчийн команд явдаг байхгүй. Тэгээ манай найруулагчтай зэрэгцээд өнөөдрийм бас нэг юм хүндтэй хүний дуу яг тэнд ингээ давхар гараад байхаар би гэлс таны топ 5 мэдээг танд оншиж өгье. Тэгэхээр та надад эргүүлээд нэг энэ ийм учиртай юм шүү гэдээ үзэгчдтэй хоёулаа хариулт өгье. А тэгээд бас нөгөө миний мөрөөдөл одоо тон утгахгүй биелэх гээд байна. За хамгийн ихний мэдээ. Дуучин Саран Туяа шин уран бүтээл гаргахгүй байгаа. Учир нь шинэ хөгжмийн зохиолчд хангалттай саран бүтээл гаргахгүй байгаатай холбоотой гэсэн юм шүү. Гэж хэвлэн байхрал дээр би хэлсэн. Хэлсэн. А ер нь нэг тийм дорвитой уран бүтээл их удаж гарч байна. Тэгээд нөгөө баян хамтран ажиллаж уран бүтээл төрүүлсэн хөгжмийн зохиолчд нь үе үе уран бүтээлийн тоглолт хийхлээр л зориулж гардаг. А ямарваа нэг тоглолтонд биш зүгээр нэг сэтгэлээсээ ч юм уу нэг юм одоо ингээл та чисэл чи сараад ингээд дуулчмар дуу байна гэж авчраад өгөхөр дуу бас таардгүй. Одоо хөгжмийн зохиолч инх баярын дууг би дуулмар байдаг. Одоо хүртэл зохиож өгөхгүй шүү дээ. Үнгийн жалан жил дуулчихдаг чинь. Тий, тэгэл одоо бодглохоор бас а тэрг бас анхаарах хэрэгтэй. Тэгэ гэхдээ яг юурын бол залуу үе одоо энэ Ocean Grey Studio-ийн нацаг дорч гэд одоо асад орхныг зохиосон байна. Гэхдээ өөчгийн мэн бол жишээлбэл одоо ингээл зохиочч шүү дээ тий. Тэгэл ингээл яваал байна л да. А юурын бол бас мэрэгчлийн хөгжмийн зохиолч дундаас бол мөх ертөнц гэдэг хөгжмийн зохиолч байгаа. Тэр хүн бол бас нэг залуу бол их хөгжилтэй гой гой дуу зохиож өгөөд байгаа шүү. Дэлхий Монгол турхтны мисийн сүлдөө аа юу анх ичидээ би ирсэн гэдэг ээжийн тухай их сайхан дуу морин хуур наадамд 3 дугаар харинд орсон байгаа. За дэрэс нь химнэл гэдэг нэг дуу Баугийн лав усрангын шүлгээр. Тэг бас тийм вайс хэлбэртэй шүү бас их сонисон. Тэг хүмүүс одоо сараа ямар стилэр дуулаад байна ч гэдэг юм уу. Би бол тэг нэг эсвэл нэг арм би ч юм эсвэл нэг pop дуучин гэсэн тийм тусгаа тийм стилтэй дуучин биш л дээ. Тэгээ нөгөө Сингапурын хөгжмийн найруулагч нар гайхад үзсэн сара ингээд 12 дуу бичүүлсэн чинь 12 л өөр стилтэй чинь ямар учиртай юм бэ нэг тогтсон юм байна уу гэд. Уу би яг нэг тогтсон стилээр дуулж альбом гаргана гэж надад маш уйтгартай санагдчихэв. Хоёр дахьтаа одоо хоолооны цар хүрээ ч юм уу өөрийн одоо амьдралыг үздэг үзэл ч юм уу импульсив нэг тийм ингээд галтуул шиг ингээд баймар байдаг. Тэгтэл одоо ингээд баян нэг юм ургамал шиг ч юм өвөл шиг байх хэвээр ч юм стил нь те одоо нэг хавцсан нэг юм кавер нэг юм яг энэ стилтэй тааруулаад ингээл тэгэл тим стилтэй тоглолт гаргана гэл те би бол тэг чаддггүй маа. Тэг ер нь цамогт ах олон дуунууд янз янзын дуунууд ордог баг. Тэг хөвлийн багвар төр хэзээ ингэ хэлсэн те бид нар сэтгүүлчтэй өглөөний цай уулсан л да. А тэгтээ та ярь чаддаг юм шүү л дээ те. Уул нь их сайхан том томс кофе цай органик бялуу. Дараа хийж болох уу? Болох шүү дээ. За, тэрийг алдахгүй шүү. За, хоёр дахь топ мэдээ. Дуучин Саран Туяа хүүтэйгээ нийлэн морь уух харуулчихъя. Оо. За, наад чи яста ташаа мэдээ байна. Остой дэгэлсдүүлж гэнэ үү? Тий. Алгас уу. Морьроо ч уяач болно гэсэн чинь маш үнэтэй зугаа шүү дээ. Хөлс мөнгөний хувьд ч гэсэн дэрэс нь одоо чармайлт хичээл чармайлтын хувьд ч гэсэн хэцүү ажил юм шүү маань. Харин надад Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын одоо адуучт их олон адуу бэлгэлсэн. Тэр энэ манай Мянгат малчин ихч анх ихч хоёр очиж явчаал тэгэл сайхан одоо Баян сум одоо цайдмын өвөн төр бэлчиж байгаа да. Ер нь бодо актадуу азар гадуу ч юм болох гэж байгаа шүү дээ. Оо заа. Адуу байгаа байгаа надад бол. Гэхдээ бол уух санаа. Би тэр чи одоо нэг унаж мунаал одоо сүуд болоод итгүүлтэй. Тэгэл аль нь манах вэ гэж харж мараа л. Тэр Сүхбаатарын адуунд чинь нөгөөнүүд чинь ерөөсөө саалгаж маа унгаал хөвөлдөг.
Тэгээ ерөөсөө саалгаж маалгаж мэдгүй их тийм эмнэг тийм одоо нүд бас тэгэл зогсглоор портрын нэг капотон дээр өсөж гарч ирээд тассан мундаг юм билээ мундаг юм билээ тий. Их гоё. Тэгээ их талархч явдгийн шүү. Тэгээд дуучин унж бас хүлэг морч их чухал штэ. Тэгээд хүлэг мордууд нь сайн бол бас дуучин сайн явах гэл би. Зуун л очиж нэр таардаг юм да. Аль нь манах уу? Гэт хардаг байна ш. Манах наль юу нэ? Айштай хоёр ч ингээл. За гурав дахь мэдэн. Дуучин Саран Туяг Монтошка гэж дууддаг байжээ. Тэрээр энэ нэрэнд их дуртай гэн. Монтошко. Монтошка. Монтошко тий. Уу яг та нөгөө жоохон тий. Гүрч мөн армян хөвгч шиг юм том хамартай байсан юм шиг үлж тий. Ерөн бол тэгэл яг хамар мамар их байгалийн өвгдхөн их сайтай. Одоо сүүлийн үеч юм бол хамрын засал мас тэгэл усуд. Өөрөө чи хамарч гэсэн их гайгүй. Гайгүй шүү дээ тий. Дайч хүн байна. Жоохон ийм ингичих гээд лээдэг болох хэрэгтэй. Тэгээд нөгөө том хамартай болохоор л монтхор гэж монто монтхор гэдэг нь монтоно гэд монтошко гэд ошко гэдэг чинь бол яг хуу ерөн гоё ингээд инхрилсэн инхрилсэн тий манай герт ерөн бол тэгэл өрөмний агаруу ч юм уу эсвэл зэту яту гэл нэртэй очтуусад байсан л да ох тий манай аавын олон дүүнэр хамт төстэй өссөн чинь тэгэл тэг юм бол тийч бас гоё очтой би бол монто гэдэг нь хамгийн гайгүй очтой нь байсан шүү анги герт нөгөөд бол бас л ширм ширм өрөмний агаруу ч бит зэту ч юм уу тий. За дөрөвдөг мэдээ. Дуучин Саран Туяа төрсөн өдрөр нь олон бэлэг ирдэг. Бэлэгэнд ирсэн Монгол гэрте амрах дуртай гинэ. Энэ хэзээ ирсэн ямар бэлэг гэдэг юм бол? Хулан хатныг төрөхөөс өмнө л таа. Манай охин би бол яг нөгөө 2006 оны төрсөн өдөр одоо охин минь гэсэн тэвлэд байсан. Тэгэд төрсөн өдөр би нэг түүх ярьчих уу те. Тэгсэн чинь нөгөө манай нэг найз одоо гэр бүлийн найз л юм л да. Тэгэд Урсын намагт ресторанд дуудаад тахлаар ночоод очисон чинь ус нилээн салангардуу байж шүү. Тэгээд гүчичүүд алгамар байсан бол яг гэж намаа дуудсан юм бэ гэд би бас жоохон дургуулхаал. Тэсэн чинь хажууд нэг залуу байна уу? Даруухан залуу. Тэгэл тэр залууга байн байн мөрөн дээр нь зохиолдсон. Хүзүүг нь мушгаад ах. Нөгөө наад түнээ зүгээр байлгаач шигэл. Тэгэд бас нөгөө санаа зовод аюу гой буу халаал юм яриал байсан чинь баярсан танад гэр бэлгэлдсэн шүү. Тэгэл үтэн орон зоогонд очингуудаа би гэр бүлийн давчлаарч бас гоё үйдтэй. Тэгэл дараа нэг хагас сарын дараа найзтайгаа уцаар яриа. Гүчич одоо төрүүнэг ресторант чигтэйгэн халамгар намаа өрөөд одоо санжин үчи гэсэн чинь саналгүй явах уу гэл. Гүтэг нөгөө нэг нөхөрч одоо яасна гэр мэр бэлэлээдсэн нь яасан худлаа юу тоглоом уу гэд би тоглохгүй дэс чинь. Хүй өгнө гэж ш тэгэд. Тэгэд гэр индустриалын юу компани манай Батчир гэд захирал надад тэр сайхан гэр бэлгэлсэн. Гитарчин өөжгийн ахаага урьж гин. Бүгдээрөө уу сүрприз юм уу? Арай минь ямар их ярд юм бэ гэж. Тэгээд амраа олигтой масахгүй гэдэг. Бичлэгтэй байсан биз дээ. Тэний бичлэгтэй юм одоо юу хийж нээнт. Харин бичлэгтэй хүн гээд авд ирлээ. Тийм үү за за цанцаа. Дуулагдал хүрээд ирлээ. Суул давжгийн. Зэрэгч суух юм уу те? Зэрэгч суух. Зэрэгч суугаад чам цагийг нуух уу те? Та юу сэтгэлж байсан бол гитартай ирсэн юм. Ямар зүйлүүдийг асуух вэ? Та нар гурван асуулт дуучин Саран Туяагаас асуугач гэвэл. Гэхдээ бид хоёр чинь тийм нууц мус байхгүй шүү дээ. Тэгэл хамгийн мал мэддэм чинь. Тэгээд сая би энэ хойд өрөөнд ярьцуулаад хэрвээ эмгтээ дуучтаас яг 100-ны хамтрагч гэх юм бол энийг ирүүлдэг бол 100-ны хамтрагч сараа. Тэгээд гоё хавтаа тэгээд сараа мань энэ жил 30 жилдээ тайзан дээр гарсны юу болж байгаа юм бэ те? Би бол саргас нэг жил дээр илүү юм байна шүү дээ. 85 оноос хойш пендер яваад байна. 31 жил хэзээ их юм бэ? 31. Тэгэд одоо яг Битхорийн хувьд бол тэг ингээд 90 оноос хойш те 91 оноос хойш ингээд нөхрөлөд явж байна те. Одоо уран бүтээлчдийн нөхрөл гэж байдаг шүү дээ. Тэгэл муудахтаа муудаа сайдахтаа сайдаал те хэрэлдэхтээ хэрэлдэл баярлахтаа баярлал бос олон жил өнгөрчтэй те 26 жил зүг явлаа шүү дээ. Тэгээ яг 20 жилийн өмнө тэгээ бид хоёр нэг дуу хийсэн тий. А тэгээ тэр бол бид хоёрын анхны дуу шүү. Зүудний уучрал гэж дуу бид хоёр 94 онд хийж лөө тий. Тий. Тэгээд харин бурхан гэж дуу 20 жилийн өмнө яг үдээ зохиож шүү. Тэр үуч одоо ардын засагч гэж юу байлаа? Авдаг өгдөгч гэж хаа байлаа гэдэг шиг. Тэгээд яг энэ жил 20 жил нь болж байгаа. Тэгээд дөрөн бас яран дээр цогц дурдаж явах шиг үлээ. Өчтөрөөр бид хоёр бас студиэр л цогц суулсан.
Харин бурхан дууны 2 дугаар анги гаргая гээд Харин бурхан 2 гэж шин дуу хийгээд тэр яг зүгээр тэрэн дээр тийм нэг юм наригаал ярьжсэн юм л да өөр. Тэгэл хайгаал гэдэг хайгаал гэдэг тэгэл олдохгүй байх юм шиг. Олоо гэж дуу байвал тэр нь яасан юм. Тэг. Тэг иймэрхүү сонитой явж байна даа. Та хичнээн дуу сарагч зөхөж гүсэн юм бэ? Гүй яг зүгээр анх хамтарт дуусан дууг л нэг номлосын дуулдаг чи гэж дуун дэр тий бид нар бүгд тэ хамт тэгээд шамаг бодож өнгөрүүлсэн тэр дээр чи зүүдэн тий тэгээд дараа нь хайрын бурхан тэгээд бас хүмүүсийн нэг сайн мэдээд өгдөг шүү дээ анхны хайр тий анхны хайр гэдэг уу төрш нэр хайрын бурханс өмнө хийжсэн юм биш тий бас уу тий тэгээд гурав дахь нь хайрын бурхан а дөрөв дэх нь юу хайрлсан сэтгэлгээд яг нэг өөдөө километр нь гардаг нэг юм том гуталтай тэгээд бас нэг юм эвтэй найртай хаан их тун хамдэрцгээ. Тэг. Хүүхдэнгээр үхт та. Тэг ингээд 6 болчихоо. Одоо тэг 7 дахь нь өнөө маргашгүй гарна. Хайрын бурхан 2. Тэг. Тэг. Тэгэхээр бол надад бол тэг яг хувийн зүгээсээ 7 дуу хийж өгсөн хандлагдуучин бол номин тас 7 өгөх байх. Ер нь өөр хүн тийм олон дуу хийж өгч байгаагүй. Тэгэхээр үндсэндээ бол сараа бол 100-ийн хамтрагч болчих. 100-ийн хамтрагч болчих. Ер нь дууг ингээ бүтээж өгөөд ингээ дуучнаар ингээ дуулуулахаар тэр нь өөрөө ингээ яалч сарагчдэр дуулуулахаар найдвартай ингээ гоё юм гоё хийт болж байгаа. Тэгэхээр та тэгж бодож дууга өгд юм уу? Айл шиг ерөөсөө л дуулах ёстой хүн сарагч үү гэм. Гүүг дууг ингээдэг байхгүй юу? Дууг яг тухайн хүнд нь зориулцоход байхгүй юу? Тэрнээс шаардлага тэр нэг дуу хийнгүүтэй за энийг энэгүрд бол энэ болохгүй энэгүрд бол гэж тийм байдгүй. Яг тухайн хүн яг дэгл тэр чин дуу ихтэй тухайн дуучныг онцлогийг харна шүү дээ. За иймэрхүү нотыг бол сараа их гоё явдаг да. Тэг яг ингэж явах юм бол сараа их гоё болдог да. Гэсэн тийм юугөр энэ үхэс шүү дээ. Нэг өдөр нэг хүнд өгчсэн дуу энэ болохгүй байна. Энийг чид болчих гээд. Яг ганц хоёр удаа тийм тохиолдол гарч ирсэн. Гэхдээ тэр бол сараа дээр бол биш. Өөр. Тий ялч хүнэг тий. Тэг кино киноны дуумууд болгочихсон дуучин налга болоод өөр дуучин мууч нар дуулуулсан тохиолдолд бол байгаа юм даа. Энэ 20 жил 20 жилд 7 дуу гэхээр сарагч цөөх юм шүү. Гэвч би ч өөрөө 20 дахь дуутал уу юм чинь. Ихэнхээ сараа дуулсан байгаа. 20 дууны тав наад. Тэгээ 20 ч юм бэ 30 гаруй дуу муу байгаа мó байхгүй мó надад өөрөө. Тэгэхээр бол 3-1 наав яцсан байгаа. Тийм ээ. Аа гэхдээ бас нөгөө маш их гоё хит дуудаа зохиочхлоорэ бас нөгөө тэр хит дууга гүйцэх юм уу дуу хүмүүс хүсдэг те. Тэгээд ингээл хайрын бурхан ч юм уу ингээл шүү гоё дуунууд нь байгаа штэ. Өөчгийн зохиосон чимэн гээл те. Тэнгүү тэр нөгөө тэр дуунуудын нэг гүйцэх дуу ч юм уу зарим дуу нэг эсвэл дуучт нь арай нэг залуу дуу ч юм уу ингээд арай дийлэхгүй ч юм уу арай өөр маягаар дуулчихдаг ч юм уу. Тэгээд тэрнээсээ болоод за айгүй бол нэг дуу зохиочвол нөгөө дууга одоо дийлж гарахгүй бол одоо дэмэж гэдэг тийм нэг бас айдас мана энэ хөгжмийн зохиолч юм нэг нэрлэхгүй зам байт юм шиг. Тэгээд заримдаа ч бас нэг тийм хөгжмийн зохиолчдаг би бол нэг онгод орох хэрэгтэй гэж боддог байхгүй нэг ингээд тэнгүүт нь нэг юм онгод орохд хайр дурлал ч юм уу роман ч юм уу нөгөө ер нь роман байдаг би л тэгж боддог хэрвээ өөчгийн хажууд их тийм өөчгийн их баяр баясгалантай байвал тэр үедэл супер дуу зохиодог байхгүй юу. Тэгээд тэгэхээр чи бас тий тэр их айгу ойлгомжтой уустай тий хүмүүс. Тэгээд дэрэс нь хүчмэн зохиолч өөрөө дурлаж ч юм өөрөө юм гоё ингэж сэтгэлгээтэй байхгүй бол тийм гоё дуу зохиож арт юм дөрөж чадахгүй. Энэ клипний тухай би асуух гээд 20 жилийн өмнө хайрын бурхан одоо хайрын бурхан 2 нь гарч байгаа бол 1 гэж болох гэдэг шүү дээ. Тэр клипийг хаан зургийг авч ирсэн бэ? Юу шүү дээ. Нөгөө UBC студид те. А UBC студид. Тийм. Гэхдээ тэрэн дээр ч юм болохоор яг юу гэдэг юм аа? Яг клипний яг ерөнхий тухайн яг нөгөө продюсер гэж тэр нь Батэрдэн байсан баг те. Тий, Батэрдэн байсан. Энэ нөгөө тэр үе одооны нөгөө Номин Электроникс гэ те. Номин Номин Электроникс чинь хайрын бурхан 10 жилийн тоглолтын ерөнхий ивент гэдэгчээр орж ирсэн. Тэгээ манай Батэрдэн реклама нь хийгээд дээрэс нь клип нь хийжсэн байхгүй юу? Тэгээ энэ дээр нь манай Онон Бат, Онон Дофын Онон Бат, Тулгаа 2, Шартук 2 тусалж ирсэн. Тэгээ зург мургийн үүд. Тэгээд UBS-д л Улаанбаатар телевизийн одоо үйлчлэгч, техникийн албаных хэдэр те бүгдээрээ ингэж. Тэгээд нөгөө битгэрийг яаж ахчих ард нь ингээд тэр нэг давг ингэж хөвсөж зүүлж
хүмүүс байгаа шүү дээ. Тэр чинь бүтэн шүнжэнгүй гэж байгаа байхгүй юу? Тэг хамгийн сонь түрүүн үжиг дурдсан шүү дээ. Хаяа мууддаг, сайнддаг. Аа муудсан байсан уу юу бас битгий. Тэг би тэр муудсан байсан дуурдаг байсан байхгүй хорондоо. Тийм үү? Тэгээд би тэрийг ингээ авчираад А тэгээд нэрээ үжигийнх нэг үсэн юм. Аа тий, тэгээд ерөнхийдөө тий, тэр чинь бол ер нь тэр чинь бол зурган дээр мууцнаар гарахгүй шүү дээ. Дүрдээ орсондоо биш. Ер нь бол хэрвээ би тэр муудаг байсан бол зөндөө инээсэн гарах байсан байхгүй юу? Тий. А тэгээд тэр шүнжэнг авсан. А маргааш би Сингапур руу явж Харин Бурхан 10 жилийнхэн бэлтгэл ажил дуун бичлэг ине тэрэ дэрэс нь Майкл Джексны концертыг Сингапурт үзэх гэж явах гээд бэлтдсэн. Тэгэл билет авцсан. Их яару сандруу. Тэгэл нэг шүндө хоёлоо аваад тэгэл хөөжгөтэй бараг дуурахгүй тэгэл хоёлоо ингээл хоёр тийш хараал тэгэл. Тийм үү байна байна. Тэр залуу байсан юм шиг яах вэ тээ. Тийм их үйс. Би бол дуурай л гэж хэлсэн. Дуурмаар л. Тийм тийм. Тэр юу нэг хийх. Хайрын бурхан дуутай холбоотой гоё юу гэдэг багхгүй. Нэг нөхөр надаас асуусан. Шинэ хайрын бурхан биш байсан бах. Яасан гэсэн хайрын бурхан байсан биш үү. Ягаад хайрын бурхан гэсэн үү? Ягаад тэр үеэр ч нэг өөр хангаан ямар хийдэс шар өрний хийдэс ч үл нэг зан уузрын хоёр том тийм шумал бурхан алдагдаа чи тэрэнд одоо харамсах хайрын бурхан гэж төсөөгөөс юм тийм гэхдээ юу л те тэр шин сараа битрийн тэр муу тус байдаг чинь бол дандаа нэг дуран бүтээл дээр холбоотой юм байна тэрнээс ши аху амьдралтай гэрүүл мөл хайрцлын холбооны бол ямар ч асуул байхгүй тийм тэр нэг энийг тэгж чинь тэр ингэж юм гэл хэрэлцдэг байхгүй байлаа тэгэл үгүй тэгээд сайн муудсны дараа бол дараа нь Яавал муудахгүй байх уу гэдэг аргачлал баримтлалаа шүү дээ. Ингээд аль хоёр талаас Сүүдийн хэдэн жил айгүй өвтэй байгаа шүү дээ. Өвтэй байгаа. Тэгээ дайрлахаараа тэмрэлдэж үсэлтэн. Ивэм ивэ гэдэг нэг нэг. Гэхдээ тэр чинь яах вэ? Ингээд манай өвч шиг чинь ингээд нэг том хүүхч шиг гэлтэй бид нар яриад айгүй. Айгүй дандаа машин ярддаг те уралдаанд явдаг те бас нэг хоббитэй. Тэгээ бид нар бол өвчгийг бол ерөөсөө өөлтөлтгөө хүүхдэрээ байдаг юм. Би бол юу гэж бодсон гэж сарашка бол гэж бодсон байна. Би бол юу гэж бодсон гэж бид нар 100 наслахгүй шүү дээ. Тэгэхээр 100 ч наслахгүй юм чи одоо дахиад тийм олон жил зүг явахгүй шүү дээ. Би одоо яах гэж би юм тийм үү. Миний сүүлийн хэдэн жил ер нь барьж байгаа тийм нэг юм принцип ч юм уу тийм зарчим гэдэг нь бол ер нь хүмүүс нэг муудад байхыг хүсгээ болсон. Одоо яалаач гэж муудах хэвээр юм тийм. Тэгээ муудлаа гэд одоо сайн юм авчирсан түүх байхгүй. А сайн явлаа гэд муудсан түүх бол байхгүй байхгүй. Тэгэр тийм. За ярилцлага энэ хүрээд өндөрлөө. Миний одоо үг алдаж үхэр алдна гэж. Тэгэхээр хоёрын маань гарын үсэг энэ ширээн дээр үлдэх хэрэгтэй юм байгаа. Байгаа шүү дээ минийх. Үгүй тэр чинь үлдчихээ юу яасан? Энд чи яагаад манай энэ хажууд тал төмөр гараагүй юу? Оо. Тэгээд тэрүүгээр чи тэр чигээ хөө тартгантай ягаад энэ чи дахиад зүлгэсэн байхгүй. А тэр ширээн нь муу юм уу? Тэр ширээн мөн байхгүй. Гэцүүл харагдаж байгаа. Энэ хар ингээд одоо хөө мөн байна да. Хараачлаа ямар өнгө дуртай? А би юу? Аа. Гэхдээ нэг олон үг байхгүй энэ гурав л байна. За одоо би улааны л авъя. Улаан. Тэ уруулын бодгоны үг хэрлээ. Хар. Аль нь яах вэ? За хар. Би жоо өөр тал очиж урчуулах. Бол бол. Энд айгүй шигүү байна. За. Энэ яг нөгөө ярилцлын хэсэг болохоор шигүү байгаад байлиг. Гэхдээ уул нь ингээ буруу харуулж тавьд юм аа. Буруу харуулдаг юм бол минийх бас дээр нэг үн дараа зурчих юм байна. Энд ихгүй зай байна да. Тийм байна. За би болохоор нэг анх сэтгүүлч болохдоо энэ хүний гарын үсгийг би заавал аван даа. Гэхдээ өөрийнхөө ямар нэгэн эдлэл хэрэгсэл дээр аавна гэж бодчихсон байхгүй. Тэгэхээр сарагч энийг аваад энэ нь шүү дээ. Энэ нь далны энэ энд нэг юм жоохон зузаан хэсэг байгаа. Нөгөө цанцныхан тэрэн дээр нь. За. Энийг энэ цанцтай хүн нэг л мөрөн дээр нөө. Оо хүн амьтанд харагдахаар яг араасаа ингээд харангуутлах гоё харагдах. Та дизайныг бодож байгаа л. Анаа чи нэвтрээ бийн дээр бас унаа чи бол гоё юм уу? Аа. Тэр нэг амраадаг гэж үсэх юм байна те. Аа. Оо амраадаг бич. Нэр энэ чи бас өөр хүний цаас. Хайр энэ цамцагч. Ямар бай? Харагдаж байна уу? Харагдаж байна. Талцаа үз. Ийм цамцтай хүн нэг л байгаа. Ийм цамцсан тэгээ надад байгаа шүү. За ингээд Хоёрыг манай нэвтрүүлэлт төрөлцсөн юм. Их баярлалаа. Тэгэд өөжгийн ахыг өрснөө учир бол хайрын бурхан нэгийг бид нар сонсох гэж байхгүй. Нэгийг үү? Тий. Нэг үү хоёр үү? Хоёрыг шууд сонсох. Хоёр нь. Хоёр жишээ. Арай болгоо. Хэдээр үлдээ тэхүү. Аа тэр нь бас блог нэг блог презентацны Аа би нэр бэлгийг өгөх марцсан байд. Би бас бэлгтэрсэн шүү. Та юу? Тий. Та чинь тэгэл төрсөөдрүүлж ингээд хүн бэлг өгөө яа гэж.
Jim Abel-ийн дугаар ч өгөөл тэгэл. Аа би хараа ингэж бодсон юм. Манай миний тоглолтын үеэр 2 өдөр мартах төшгүй байгалийн амт Тифлиси Марани брэнди 5 төрлийн дарсны одоо тийм дээж болсон. За энэ дээжийг сайн амтлаад үзэгчдэд хэлээрэ дараан зөө. Хамт олноор л амтлаа. Тий амтлаад. Тэгээд ер нь бол миний тоглолтын бас тоглолт чинь тундаа завсралтай. Тэгээд бас яг та нэг дуур үздэг шиг бас шампанс ч вайн майн тэ. За энэ манай 5 богд группийг оруулж ирж байгаа Тифлиси Марани. Би ч их авахгүй л ингээл энэнийх артлаа. За их баярлаа. Хамт олонтойгоо хооч. За мэдээч CD. Сэхүн сайдх. CD. За их баярлаа. Тэгээд ингээд 2 CD-г авчрах гэсэн чинь ганцхан нэг нь авчихжээ. Дараа нь тэгээд хойлоо. Дараа. За. Энэ миний бэлэг. Вау. Хитэний дэж. Аа, юм байгаа. Гэхдээ энэ нөгөө нэг доторхыг хамаагүй өгж олдгүй гэсэн. Энэ өгж байх та. За маань нэвтрүүлэг маш сайхан. Маш их баярлаа. Энэ алга дашилт нь айгуус суул бай. Тий. Алга дашилтаа жоохон чадхаа. За. Одоо бүгдээрээ хамтдаа хайрын бурхныг сонсон доо. Ингээд нэвтрүүлгээ өндөрлүүлж гин. Та бүхэн сайхан амраарай. Харамдаш би сэтгэлээ чамдаа царуч гинэн залуунаса намри навчис шигэчхэ гэгэн хүстэн цадам дуч яванда шүлэг хөвчмэн цохоочиг үлсэн оршин хөвчмэн хайрын бурхан та бүхэн сайн хамраарай.